хоолн дээрээ цай хийж ууж байна? Хичээлдээ явж байна. Өглөө хичээлдээ цайгүй явж байгаа зүгээр гэж хашаадсан уу? Аа сайн байна. За бид нар өглөө хичээлдээ ирэхдээ цай уудаг уу? Уудаг. За уудаг, заримдаа амждаг, заримдаа амждаггүй тийм ээ. За тэгвэл өнөөдөр бид нар энэ зургаас төлөө ямар хичээл хийх вэ? Эрүүл хоол хийх. Хоол хүнсэх гэдэг тийм ээ. Хоол хүнсэх гэдэг ямар хоол хүнсэх гэдэг вэ? Эрүүл хоол. За маш сайн. Эрүүл хоол хүнс гэдэг хичээл үзсэн. За бүгдээрээ тэглээд илгээд ажлын хуудас байгаа тийм ээ. Ажлын хуудасаа танилцаад тагшлаад өгч гэдэг. За хүүхдүүд ажлын хуудас авсан уу? За ажлын хуудасныхаа нэгдүгээр даалгаврыг уншаарай. За багш нь баг болгонд нэр өгсөн байгаа тийм ээ. За энэ ямар нэр вэ? Уншаарай. Vegetable тийм ээ, хүнсний ногоо. За хүнсний ногоо багасаа эхлэе. За заавч. За энэ юу авсан бэ? За байцаа авсан байна бадмаа тийм ээ. Тэгэхээр яг вэ гэхээр байцааны тухай юу мэддгээ яах нь ангийнхандаа ярьж өгнө вэ? Зөвхөн өөрийнхөө бодлоор. За гэж. Байцаа эцгийн ногоо авдаг. Тэгээд энэ дээр за бусдын бодож байгаа өөр өөр байцааны шүүс гэж нөгөө маш олон төрөл байцаа маш олон төрлийн юм гэдэг. Тэгээд тэр нь болохоор хүнсний ногоо дээр бие нь биш. За сайн байна. За дараагийнх нь. За зураг. Бас хүнсний хүнсний ногоо авдаг. Аян гурван ангийн болохоор салаад болон салаад гэдэг маш тийм олон хоолнд болон хийх жуушнууд хийж болдог. А тэгээд ер нь болохоор эрүүл мэндэд ёстой байдаг. За сайн. За бацг. Би бас синжүү хоолнд хийдэг. Юу хоолнд хийх гоё амттай хүнсний ногоо юу ордог болохоор эрүүл мэндэд маш. За сайн байна. За хоолоо. За юу хоолоо? За хоолоо сонгон авсан байна. Аа тэгээд сонгон дээр хүнсний ногоо, аа тэгээд сонгон дээр хоолнд ашигладаг. Аа тэгээд сонгон маш яг заалхлаа. Сонгоны нөгөө халин байлтай өөр их гөрөлсөн байна. За сайн байна. За суучих. За гişг санал. За гişг. Талын талын нөгөө гурван бүтээгдэхүүнд ордог. Талын нөгөө өдөр тутамдаа их ашигладаг. За сайн. За нэгэн бот. За нэг өдөр тутам Нүүрхээр тэгээд нүүрхээр үтэр нам үтэр бутахи. За сайн байна. Будаа тийм ээ. Би болохоор хүнсний хэрэг гэсэн хүнсний юм болохоор гурван бүтээгдэхүүнд ордог. Хүнсний юм болохоор хүнд маш хэрэгтэй. За хэрэгтэй. Би болохоор гурвалжин модаар авсан. Гурвалжин модаар нөгөө миний зүйлсийг хэрэглэдэг гэж би мэднэ. Тэгээд гурвалжин модаар юу гурлаа. За сайн байна. Гурван бүтээгдэхүүн авсан. 10 хүрсэн дээр хүнсний гурван бүтээгдэхүүнд ордог. Би бислэг авсан. Бислэг цагаан идэх. За сайн. За одоо манай нийлэх багийнхан хариулж эхэлж байна тийм ээ. За. Эцэг авсан. Эцэг миний дисплей зэрэг маш олон төрлийн бас тустай байдаг учраас бас тустай байдаг. За сайн. Би болохоор хүний эцгийг цагаан болгох дээр таргаа тарна сүнс гэдэг. За. За нэм. Би сүг авсан. Сүг болохоор таван шуунаас гаргаж авдаг. Тэгээд сүгээр бүх цагаан гэдэг. За сайн. Хүний шүдийг бэхжүүлдэг. За сайн байна. Би махыг авсан. Мах нь болохоор хүмүүс хоол хүнсэндээ хэрэглэдэг. Энэ болохоор хоньны махыг манай монголчууд өргөнөөр гэж хоолнд хэрэглэж эхэлсэн. Тэгээд мах нь болохоор их амин юм. За сайн байна. За загсыг авсан. Загсан махан бүтээгдэхүүнээ завхан хүний бие эрүүл чирэг байдаг. За дахиад юм авсан. Дахиад юм гэсэн нөгөө хоньны махыг юу хоньны махыг орлуулах юм. 2 гэсэн юм чинь бүгдээрээ улбар шар дугтуйтай даалгавраа задлаад даалгавраа гүйцэтгэх нэ. За багаараа. За бүгдээрээ даалгавраа авч чадсан уу? За сая бид нэр өөрсдийнхөө мэдлэг хэмжээнд өөрсдийгөө танилцуулсан тийм үү хүмүүс ээ? Одоо багш руугаа түр анхаараарай. Одоо энэ чирээ болгон дээр цаас байгаа тийм ээ? За энэ цаасан дээр багаараа хамтарч хий. За энэ шил мэдлэгээ, энэ шил мэдлэгтэй тулгуурлаад саяны өөрийнхөө ярьсантай давхцуулахгүйгээ хүүхэд болон авсан мэдээлэлээ тэмдэглэнэ. За тэмдэглэхдээ хүүхдүүдэд нэг нэг баримтлан мэдүүлээ. За академи багийн гишүүд энэ дээр тэмдэглэсэн бүх зүйлээ самбарт харж унших учраас бүгдээрээ гаргах ёстой чи шүү заяа. За энэ хүүхд болгон шинээр авч авсан мэдлэгээ энэ цаасан дээр бичээрэй. Тав талаас нь энэ тэндээс бич. Шинээр мэдэж авсан юм аа. Энд энэ болгон бич. За бүгдээрээ багаараа дундаа тавьж хагаад хүүхэд болох үзгээ аваас тал талаас нь бич. Тал талаас нь өөр өөрсдөө тавьж штэ тийм ээ. Хаа биччих. За амжилттай гэсэн мэдээлэлтэй товчлогоор ирээ. Энэ махан тослог амтлаг сэрүүн чанартай хаврын үлрэл хэрэглэл тохируулдаг. Тэрний Монголын дэлхийн Ялах. Биетэй хүн, хөгшин настай хүүхдүүд хүмүүс хэрэглэдэг тийм ээ. Загсны махны амин зэмэл баялаг чанар бусад төрлийн махаар илүү байдаг. Загсны махыг 23 цаг бүрэн боловсруулах ёстой. За сайн байна. За дараагийнх нь сүүх юу байлаа? Би таргийг авсан. Тараг нь амны хөндийн хүчил шүүлтийн тэнцвэртэй байдлыг хангаснаар эмгэг төрөгч үүсэх нөхцөлийг саатгадаг. Сүүн өдөрт нэг аялыг буух ёстой. Тэгснээр хайрцаг Ислам мөн шүд цэвэрлэж ялалзуулах гайхамшигтай. За бяцхан шүд цэвэрлэж ялалзуулах гайхамшигтай үйлчилгээтэй гинэ. Эцгийн хүний шүдийг өнгөрийг цэвэрлдэг, шүдний өнгөрийг цэвэрлдэг. За болсон юм ээ. За баярлалаа. За хавлаа. Амтай чинжүүн болохоор С, Б, Д, Е амин дэмээр баялаг учраас сонгилийн зориулалтаар амин дэмээр хөдөлгөөн үед хэрэглэдэг. Аа тэгээд гурван манжин болохоор суд сатуурах, өөр элэг эзний эмгэгийн үед холестерины сангилтаар зохицуулах замаар элэгний тэмээ үйл ажиллагааг хангаж ач холбогдолтой. Аа тэгээд байцаа. Байцаа нь болохоор хоол боловсруулах үеийн чанар, элэг, нойр, хүчирхай эмгэг, ходоодны шарх аниулах үйлчилгээтэй. Арис хийдэс улаан хоолын улаан дайрны хот хадраас сэргийлэх. Аа тэгээд сонгон нь ходоодны шүүл эрчимжүүлэх, хоолны туршил сайжруулдаг. Аа бас өвчин үүсгэх бактери учраас тархалын биеийн тархалын зав дэмждэг. За сайн байна. За баярлалаа. За нэмэ. Яг хүнсний юм болсон. Хүнсний юм болохоор хүний эзний хүнсэх хөдөлгөөнийг эрчимжүүлдэг. Ишлэг чимэг багтай байдаг. Тэгээд тархалах үед эдлэгийн зорилгоор ашиглаж байдаг. Тэгээд овьяас нь болохоор өдүүн гэсний хот хадрыг бууруулах хачин хөлтэй. Тэгээд ходоод гэсний өнгөцгийг намдаадаг. Тэгээд тархал нь болохоор хүний гис тустай. Тэгээд насыг хүмүүс хэрэглэдэг. Тэгээд тархал нь болохоор хүмүүс ихээр хэрэглэдэг учраас маш ашиг хөлтэй. Тэгээд арваа нь болохоор зүрх судасны эмгэгийг хот хадраас хамгаалах үйлчлэлтэй. Тэгээд юу болохоор Уралдан болохоор сорилтын зорилтоор чихрийн хожим өвчний үед мөнцэн амины жинтэй хамт байдлаар зарим хавдурт болон үеийн өвчний өвс ач холбогдолтой. Аа үеийн өвчний өвс хэрэглэнэ. Бүгдээ мэдээлэл авч чадсан уу? За мэдээллийг маш гоё өгсөн. Гэж өгсөн. Туршилтаа байлаа. За бүх багууд маш сайн харилцсан учраас баг нь багш нь баг туслах үнэлгээг нь өглөө. За үнэлгээгээ хүүхдүүд баталж байгаараа ямар үнэлгээ өгөөсэй юм яах ч юм бол баг. За үнэлгээгээ авсан багууд дараагийнхаа даалгавар гурван руу ороо. Ажлын үйлчлэгийг гурван гэрээ. За хэлбэр бас ганцхан хүүхдүүдээ. Ингээ баг болгон тараа тараасан тийм ээ. За энийг яах вэ гэхээр эрүүл хүнс, эрүүл мэндэд эрсдэлтэй хүнс гэдгээр нь хоёр аялаад самбар гараад маань багууд. За манай нийт баг энэ дээр начих. Бос багууд нь харалтаа байгаа сонголт дээр байж байгаа. Миний хамт юм аа. Нэг тийм мэдээ гэж юм чи болж байна. Та хэдүүлээ. Тэгээд барилаад энэ дөрөв зүгсээс асууя. Мах. Манай баг болохоор махны мах асан. Тэгээ мах нь болохоор мах, амтны мах, дахиад шувууны мах, өндөр загас энэ хөнсний өсөв бүтээгдэхүүн. Тэгээд эрүүл үр. Өөгүй бараа мах, чанаж шинтний гараар бэлтгэсэн. Тэгээд халсгүй мах өндөгний цагаан эрэг загас шинтний чанаж аргаар бэлтгэсэн мах эрүүл мэнд байдаг. Тэгээ эрүүл мэнд эрсдэлтэй мах нь болохоор өөглөө, тарган мах, тэгээд тосон шарж болгосон мах, тэгээд халтай мах, халсан дор, хөөх, тос их хөрөнгөлсөн мах, өндөгний шар. За, хүүхдүүд сонссон уу? Ямар үедээ эрүүл, ямар үед эрсдэлтэй байгаад байна вэ? За, сайн байна. Жигсэн мах яг эрүүл байгаад, өөхгүй мах эрүүл байгаад, ганц зэрэг шарж түлээ гэхээр эрсдэлтэй л болох гэдэг юм байна. За, за, амжилт. Манай хүмүүс танай чанар жинхэнэ хараад боловсруулсан бүх төрлийн бүтээгдэхүүн. Тэгээд эрүүл эрсдэлтэй хүнс болохоор хэд зэвлэшүүлсэн цагаан гуйл дээд дээд дээдийн дээд хөл. За, сайн байна. Тэгээд хүнсний ногоо, тэгээд эрүүл хүнс нь болохоор шинэ хүнсний ногоо. Тэгээд харин эрүүл мэндэд эрсдэлтэй хүн болохоор асуусан, даашилсан ногоо болон шарж болгосон ногоо. За, сайн байна. За, сүүн бүтээгдэхүүн авсан. Эрүүл үедээ болохоор тослог багтай сүнцгээ. Тэгээд тослог нь хоёр үгээс авах. Тэгээд эрүүл тус хүнс болохоор үедээ болохоор тослог сүүн бүтээгдэхүүн шар ар цагаан тос цэцгийн тос тослог. За, сайн байна. Мэдээлэл авч чадсан уу? Ямар болохоор эрсдэлтэй болоод байна? Ямар зэсэн шарсан хуусан тослог ихтэй болохоор баг зэрэг эрсдэлтэй боллоо тийм ээ. За, бүгдээ багаараа ч суучих. За, бүгдээрэнд нь баяр хүргэе. За, дараагийн даалгаврыг багш нь наашаа анхаарал явуулах үедээ түр. За, баг бүгд менюний меню болсон тийм ээ. За, бэлэгцүү түр анхаарч байна. За, энэтэй ойролцоо дүү зохиохыг хичээж гаргаарай. За, ингээ баг тус бүр нэг өдрийн менюгаа зохиогоо. За, энэ цаасан дээрээ бичээд меню дээр нь аагаад гаргаарай. За, За. За миний үг зөвхөн дуусчихна уу? За одоо бүгдээрээ энэ удаагийн даалгавар багийн нэг номерыг сонгосон гишүүдийг хамгийн өмнө газрыг өгч байна. За бусад анхааралтай дэгээ барилаа. За багууд өөр өөрийгөө танилцуулаад тэгээ миний болчих. Манай болохоор илүү таавал гэдэг юм л дээ. Тэгээд бидний хоолны мэдээж болсон. Нэг өглөө болсон хүмүүс өдөртөө өнгөн үр тарианы бүтээгдэхүүн, багууд мах бүтээгдэхүүн, оройн хоолны дараа 10 цагаан мэдээ жимс жимсэн. Өглөө нэг аяг цай талах, өдөр махтай хоол цай. Оройн нэг аяг буцсан ус эсвэл жимс жимсэн идэнэ. Өглөө талах суу, өдөр гулан бүтээгдэхүүн, орой сүү цагаан мэдээ жимс жимсэн. За баярлалаа. За энэ хотын Манай мэр гэдэг болтгийг тэгээ өглөө нь үлэн дээрээ ус ууж талах цай идээд 11 цагийн үед орон цай идэх. Тэгээд өдрийн хоол мах махан бүтээгдэхүүн тэгээд орой унтахаасаа өмнө нэг аяг тараг эсвэл нэг аяг сүү буугаад. За баярлалаа. Манай нэг манай меню гаргасан өглөө цай уухдаа мөн бидний эрх зүйн хичээл ногоо зэрэг гэдэг. Тэгээ өдрийн өдөрт талах цай боо зэрэг ундаа ичлэг хоол гэдэг. Орой хоолндоо баг хоол хүнс хэрэглэх хэрэгтэй. Манай За анхааралтай чагнаарай. Дэгээ барилаарай. Өглөө нэг аяг суу хоёр цэсэн болоо өдөр мах болон гурил гурил бүтээгдэхүүнээр хоол иддэг. Тэгээд зөөш нь болохоор жимс жимсэн тэгээд салаа яа юу сүү цагаан. За зөв мэдээлэл авч чадсан уу? Чадсан. За бүгдээрээ оролцсон бүх сурагчдаа баярлалаа. За түрүүний даалгаврын чигээр хичээлийн бүртгэл бид нар За мэдэх багнаас анхаарал хандуулаарай. За энэ панел үзсэн тийм ээ. Энийг яах вэ одоо? Эрсдэлтэй үгүй. За ийшээ оруулах гэдгийг бүгдээрээ зөвшөөрч байна уу? Зөвшөөрч. За маш сайн. Яагаад гэдгийг нэг нь хариулж. За нэмэр. Энэ бол манайс нь болохоор тас ихтэй байдаг болохоор хүний эрүүл мэнд эрсдэлтэй байсан. За шүүмөр санаарай гоё. За шалмаа. Гурван цагааны мэд. За сайн гурван цагааны мэд авдаг. Өөх тэгэхээр нэгсний зүйлээр уран цагааны мэд авдаг учраас энэ эрүүл мэндэд эрсдэлтэй хүнсний байдаг. За тэгвэл бид нар энэ эрсдэлтэй хүнсэн дотроос хэрэглэх үү? Хэрэглэх үү? Одоо цаашдаа хэрэглэх үү? Хэрэглэх. За хэрэглэх. За Хэрэглэхэд жоохон багассан. За сайн байна. Зохимжтой тохируулан хэрэглэхийг хичээ. Тийм ээ бүгдээрээ тохируулан хэрэглэхийг хичээцгээ гэж үзлээ. За дэлгэцэн анхаарал хандуулаарай. Хүн хамт өглөө өдөр оройн нэгээс хоёр удаа хүн хурлах зэрэг хоол хүнсийн тэнцвэртэйгээр хүрээлэх өнөөдрийн багуудынхаа утгыг тайлбарлана. Ямар утгатай үг төсч вэ? Та бүгдээрээ утгыг тайлбарлах зөв дэсгэрээс оруулаарай. Зөв дэсгэрээс оруулаарай. За хамгийн түрүүнд болсон багийн хамт За ямар хэрэгтэй байх вэ? Энд дээр харин зөв байх уу, буруу байх уу? За энэ үг унших уу? За бүгдээрээ ихээс унших уншаарай. За юу гэсэн үг гараад ирв? За хоол хүнстэй холбоотой зүйл гараад ирлээ. Маш сайн. За үгээр тэгвэл орчуулъя бүгдээрээ. Аль нь? За чангалаас эхлэе, чангалаа үг орчуулаарай. За. За энэ хэлээ хэрэглэхээ гэсэн үгээр гарч байна тийм ээ. За тэгвэл монголоор бүгдээрээ хэлчихье. За багш хэлье. Эрүүл хоол хүнс хэрэглэхээ. За ингээд хоёр хэлчихье. Эрүүл хоол хүнс хэрэглэцгээе. Эрүүл хоол хүнс хэрэглэцгээе. За өнөөдрийн хичээлээс хойш бид нар ийм уриалга дэвшүүлэх болох уу? Болно. За баярлалаа. Бүх багуудаа баярлалаа. За өнөөдрийн хичээл идэвхтэй оролцсон бүх хүүхдүүдэд баярлалаа. Өнөөдрийн хичээл ингээд дууссан. Гэрийн даалгавраа бүгдээрээ уншаад За сайн байна. За гэрийн даалгавар ойлгомжтой. Энэ ажлын хугацаа тэтгэр дээр нагаад хийгээд юм тийм ээ. За одоо хамгийн сүүлийн даалгавар 2 8 1 хүсэл гэсэн зүйлийг багш таасан ажил гарсан байна тийм ээ. За дараагийн хичээл дээр юу сурмаар вэ гэдгээ наадаг цасан дээрээ бичээд гарахтаа наадаг нааж гаргая. За хичээл идэвхтэй оролцсон баярлалаа. За бүтэн номоо аваад наагаад байна. Дуусгацсан. Дуусгацсан.